сонсогчдаа бүхэндээ шинэ өдрийн мэндийг хүргэе. Эгнэс телевизийн дэлхийн тахын төлбөрийн шинэ дугаар эхэлж байна. За өнөөдөр ярих зарим сэдвийн товч агуулгатай эхлээд танилцсан уу. Израилийн ерөнхий сайд Биньямин Нетаньяху ирэх 7 өнөخت Америкийн нэгдсэн улсын конгрест үг хэлэх гэж байна. За энэ бол төлөөлөгчийн танхимын дарга Джон Бейнерийн хөрлөгөр буюу Америкийн нэгдсэн улсын цагаан ордонтой зөрчилдөлтгүйгээр ерөнхий сайд Нетаньяхуны үг хэлэх гэж байна. За цагаан ордны зүгээс Нетаньяху энэ үйлдэл бол нэлээ зэмлэн буруутсан шинжтэй. Одоо мэдэгдлүүдийг өчтөр хийсэн байна. За тэгвэл энэ тухай асуулыг та бүндээ хэлнэ. За бараг 2 жил гаруй турш мөрдөн байцалтай ажил үргэлжилж, цулмаар 2-7 хоногийн өмнө эхэлсэн Америкийн мэрэгэн буудчтай холбоотой шүүхурлын албан ёсны шийдвэр өчтөр гарлаа. За Америкийн мэрэгэн буудч Крис Кайл болон түүний хөрш залуу Чад Лидлфилд нарын амийг хөнөөсөн Эди Райр аут гэгчд Техас мужийн шүүх бүх насаар нь 20 хил оносон байна. За энэ бүх насаар нь 20 ялаа бол насан эцэл хүртэл үргэлжлэнэ. За энэ хугацаанд түүнд ямар нэгэн байдлаар өршөөл үзүүлэх тийм зорилт бол байхгүй байна. Тэгэхээр энэ шүүх хурлын үр дүнтэй холбоотой мэдээлүүдийг та бүхэндээ өргөнө. Хятадын ерөнхийлөгч Ши Жинпин 2014 онд Хятад мөрөөдөл нэртэй улс төрийн үрээ Лоозон гол нийтэд танилцуулж байсан. За тэгвэл тэр өчигдөр дахин дөрвөн бүхэл буюу дөрвөн нийтлэг нэртэй шинэ улс төрийн үрээ дэвшүүлсэн байна. За энэ үрээгээ хэрэгжүүлэхийн төлөө ажиллана гэдэг мэдгдсэн байна. За энэ чухам ямар утаа гавуулах та улс төрийн үрээ Лоозон болохыг та бүхэндээ танилцуулна. За Израилийн ерөнхий сайд Биньямин Нетаньяху ирэх 7 өнөخت Америкийн нэгдсэн улсын Конгрессийн нэгдсэн хуралдаанд үг хэлэх гэж байна. Тэгэхээр энэ ямар учраа агуулгатай вэ гэхээр Америкийн нэгдсэн улсын төлөөлөгчдийн танхимын дарга бүгд найрамд тономын нөлөө бүхий гишүүн Джон Бейнер бараг сар гаруй өмнө Израилийн ерөнхий сайдыг Конгрессийн нэгдсэн хуралдаанд ирж үг хэлээд за энэ Ираны цөмийн хөтөлбөрийн аюул занал хиллийг Америкийн олон нийт хэлж өгөөч гэсэн ийм хүсэл тавьсан. За харин Джон Бейнер Израилийн ерөнхий сайдыг урагтаа Америкийн нэгдсэн улс ерөнхийлөгч Барак Обамагийн засгийн газарт зөвшөлдсөөгүй. За үүнд нь анханаас ерөнхийлөгч Обамагийн засаг захиргаа бол тун таарамжгүй хандаж өссөн. За энэ Ираны цөмийн хөтөлбөрийн асуудлаар олон улсын нийгэмлэг маш идэвхтэй хуралдаж дэлхийн тэргүүлэх 6 гүрний төр засгийн тэргүүнүүд ирэх 7 өнөخت Швейцарын Жиневт хотод уулзаж Ираны цөмийн асуудлыг хэрхэн шийдвэрлэх талаар нь ярилцж байгаа. За гэтэл энэ олон улсын нийгэмлэг дипломат яриа хэлцээ хийгээд энэ Ираны цөмийн хөтөлбөртэй холбоотой асуудлыг аль болохоор энэ тайван замаар харилцаагаа хурцтгахгүйгээр ингэж шийдвэрлэх гэж байхад Израилийн ерөнхий сайдыг Конгрессийн эндэр дээрээс Ираны цөмийн хөтөлбөрийн талаар нэлээд хатуу ширэн үг хэлүүлнэ гэдэг бол энэ дипломат яриа хэлэлцээ ялангуяа Америкийн нэгдсэн улсын засгийн газрын энэ дипломат бодлогод бол нэлээд сөргөөр нөлөөлнө гэсэн зүйлийг үл яриад байгаа. За гэвч Израилийн ерөнхий сайд Биньямин Нетаньяху би төлөөлөгчийн танхимын дарга Джон Бейнерийн урилгыг хүлээж авсан. За аль биесээр ирэх 7 өнөخت Америкийн нэгдсэн улсад очно гэдэг нь мэдгдсэн байна. За өчигдөр Америкийн нэгдсэн улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөх буюу ерөнхийлөгч Обамагийн зөвлөх Сьюзен Райс Израилийн ерөнхий сайдын энэ айлчлал Конгрессийн хуралдаанд хэлэх үг нь Америкийн нэгдсэн улс Израилийн харилцаанд маш сөргөөр нөлөөлнө шүү. Энэ харилцааг ингэж эвдэж сүйтгэх шаардлага байгаа мó гэсэн утга агуулгатай мэдгдлийг шууд Биньямин Нетаньяху чиглэж бол хэлсэн байна. За Нетаньяхутай холбоотой мэдээлэл энэ 7 өнөخت Катарын Аль-Жазира Их Британий Гардиан сонингууд нийтлсэн. Энэ юу гэхээр энэ дүрс бичлэгтэр та бүхэн харж байна. Энэ бол 2012 оны 9-р сарын 27-нд буюу нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблейн чуулганы эндэр дээр Израиль ерөнхий сайд Биньямин Нетаньяху Иран улс нэгэн жилийн дараа буюу 2013 он гэхэд цөмийн зэвсэгтэй болох боломж нь байна. Одоо ерөөсөн тун жаахан хуцаа үлдсэн гэдэг ийм утаг агуулгатай мэдээлэл хийж тухайн үед бол нэлээд шуугиан тарьж ирсэн. За гэвч 2013 онд нь Иран улс цөмийн зэвсэгтэй болсон гэдгийг олон улсын нийгэмлэг нотлоогүй. Зулмаар 13 оноосоос өнөөг хүртэл энэ цөмийн хөтөлбөртэй холбоотой янз бүрийн асуудлыг шийдвэрлэх чиглэлээр олон улсын нийгэмлэг маш идэвхтэй хүчин чармаалт гаргаад ажиллаж байгаа гэдгийг та бүхэн мэдэх бах. За ялангуяа тэр Аль-Жазира Гардиан сонингуудад олж авсан нууц мэдээлэлэр бол 2012 онд буюу Нетаньяхуг нүүби эндэр дээрээс Ираны цөмийн хөтөлбөртэй холбоотой цөмийн зэвсэгтэй болно гэсэн анхааруулга хэлж байх үед нь Израилийн тусгай албан ёсны Моссад гэж том байгуулгүй энэ Моссадын шинжээчд Иран улс цөмийн хөтөлбөрт цөмийн зэвсэгтэй болох болоогүй. Ираны одоо баяжуулчихсан ураны
тэр нэгдэл нэгтрэлийн төвшин цөмийн зүсэг бүтээх хэмжээнд бол очоо үгүй. За зөвхөн нэг цөмийн цахилгаан станцын түлш хэлбэрээр ашиглах боломжтой ийм урааны баяжмал гэсэн ийм дүгнэлтийг гаргаж ирсэн юм байна. За тэгвэл Нетаньяху тусгай албаны буюу мэрэгжлийн байгууллага нь ингэж албан ёсны дүгнэлт хийгээд Иран улс цөмийн зүсэгтэй болох болоогүй. Одоо дутуу байна гэсэн ийм мэдээлэл хийгээд байхад Нетаньяху нүби эндэр дээрээс ийм зүйл хийж байгаа гэдэг бол энэ хүн улс төрийн зорилгоор одоо мэдээлэл хийсэн байна гэдгийг бол нотолно гэсэн ийм мэдээлэл бол гарч байгаа. За гэхдээ ирэх 7 хоногт Нетаньяху Америкийн нэгдсэн улсын конгрессийн нэгдсэн хуралдаанд юу хэлэхийг бол бид анхааралтай ажиглая. За мэдээж Нетаньяху өнгөрсөн хугацаанд Америкийн нэгдсэн улс, Их Британь, Хятад, Оросын холбооны улс, Герман, Франц зэрэг дэлхийн 6 тэргүүлийн их гүрний төр засгийн тэргүүнүүд Ираны улстай уулзаж байгааг бол нэлээд эргэлзэнгүй ханаж. Ираны хөтөлбөрийг барууны улсууд хэтэрхий доогуур үнэлээд байна. Иран улсад ингэж улс төрийн боломж олгоно гэдэг бол Иран улс цөмийн зүсгтэй болж золмор Ираны ирх баригчд Израиль улсыг хизээч гэсэн цөмийн зүсгээр харваж устгах газрын хөрснөөс арчих ийм эрсдэлтэй гэдгийг бол хүлээн зөвшөөрөхгүй байна гэсэн зүйлийг үл яриад байгаа. За ямар ч үсэн Израиль ерөнхий сайд Америкийн нэгдсэн улс засгийн газрын ерөнхийлөгч Обамагийн засгийн газартай бол таарах харилцаатай байна. За харин конгресс хяналтаа тогтоосон бүгд найрын тунамын хувьд бол Израиль ерөнхий сайддыг урьж Ираны цөмийн хөтөлбөрийн асуудлаар бол нилээд ийм хатуу шүрэн мэдэгдэл хийх боломжийг олгож байна гэдэг үл хэлэн зүйтэй баха. За дараагийн мэдээллийг танилцуулъя. 2013 оны 1-р сард буюу бараг 2 жилийн өмнө Америкийн тэнгисийн явган цэргийн зартай мэрэгэн бууч Крис Кайл за өөрийн хөрш залуух Чад Лидлфилд нарын хамт Техас мужийн Форт Ворт хотоос холгүй оршихын буудлагын талбай дээр буудуулж амиа алдсан юм. За энэ хэргийг тухайн үед хэргийн газар Крис Кайл, Чад Лидлфилд нартай хамт байсан Эди Рейраут гэхч Америкийн нэгдсэн улсын тэнгисийн явган зэрэгт албан ажилласан энэ залуу үйлдсэн болох нь нотлогдсон. За улмаар түүнийг хэргийн газраас зүгтаад Крис Кайлийн машиныг хөлөглөн хэргийн газраас зүгтэж байх үед нь Америкийн нэгдсэн улсын Техас мужийн цагдаа нар баривчлаад улмаар мэдүүлэг авч өнгөрсөн хугацаанд мөрдөн байцаалтын ажиллагаа үргэлжлүүлж ижил прокурорт хэргийн шилжээд за 2-7 хоног орчмын өмнө Америкийн нэгдсэн улсын Техас мужийн Стивен Вилл хотод энэ хэргийн шүүх хурал эхэлсэн гэдэг үзэгч та бүхэн мэдэх ба. За энэ хэрэг яагаад анхаарал татаж байна гэхээр Крис Кайл бол Америкийн нэгдсэн улсын армийн түүхэнд хамгийн зартай, хамгийн алдартай мэрэгэн буучтын нэг байсан. За энэ хүн Иракт 4 удаа тусгай ажиллагаанд оролцохдоо нийт 165 дайснаа буудаж устгасан гэдэг албан ёсны мэдээллийг Пентагон өгдөг юм байлээ. За түүнтэй хамт альпаж юусан цэргийн албаагчд хэлж байгаа өөрөө л энэ 165 бишээ бараг 200 гаруй дайснаа тэр устгасан. Бол маш гайхамшигтай ийм мэрэгэн буучаа гэсэн ийм зүйл хэлдэг. За Крис Кайл Иракт альпаж ингэж алдар нэрт хүрсэн тухайга намтар ном бичсэн. За энэ намтар номд нь үндэслээд бүтээсэн American Sniper буюу Америкийн мэрэгэн бууч нэртэй кино цаая Оскарын наадамд хэд хэдэн төрлөөр нэр дэвссэн гэдгийг үзэгч та бүхэн мэдэх бах. За үзэгчдийн маань дийлэнх хэсэг нь энэ киног ер нь олж үзсэн баха. Тэгвэл энэ хэрэгтэй холбоотой Крис Кайлийн амийн хөнөөсөн Эди Рейраутай холбоотой шүүх хурал өчигдөр албан ёсны шийдвэр гаргасан байна. За тангарагтны шүүхийн бүрэлдэхүүнээс Эди Рейраут хоёр хүний амийг хөнөөсөн хэрэгт буруутай гэж үзээд түүнд бүх насаар нь хорь хялаанаасан байна. За энэ бол харьцангуй юм хөнгөн шийтгэл гэж хэлж болох юм шиг байлаа. Учир нь юу гэхээр Америкийн хэвлүүдийн хэлж байгаагаар Техас мужид бол цаазаар авах ялыг хэрэгэлдэг юм уу? За энэ Эди Рейраутай холбоотой хэрэгт бол цаазаар авах ял оноох ёстой гэж олон нийтийн зүгээс бол үзэж идэг. За тэр ч утгаараа бол одоо бүх насаар нь хорих ял оноос нь харин ч одоо илүү хөнгөн шийтгэл оноосан байна гэж бол хэлэх зүйл бол байгаа юм. За Америкийн нэгдсэн улсын Техас мужийн прокурорууд бол Эди Рейраутад анханаас нь цаазаар авах ял бол төлөвлөөг юм байлээ. За энэ итгэдэг өмгөөлөснөр нь одоо сэтгцийн өөрчлөлтөө сэтгцийн өвчтөө яг энэ хэргийг үүлдэх үедээ одоо өөрийнхөө өвчлөлийг хянах чадваргүй байсан учраас түүнд хөнгөн яш итгэл оногдуулах буюу бүр хэрэгээс мултрах ёстой гэсэн ийм зүйлийг үл хэлж өгсөн. За тэр ч утгаараа прокурорын байгууллагуудын зүгээс ч гэсэн энэ сэтгцийн өвчтөө гэсэн шалтгаан бас байгаа учраас бүх насаар нь хорих ял оноос нь илүү оновчтой байхаа гэсэн ийм ял төлөвлөсөн юм байлээ. Улмаар тангарагтын шүүхийн бүрэлдэхүүнээс түүнд бүх насаар нь хорих ял оноосон. За бүх насаар нь хорих ял оноохдоо Америкийн нэгдсэн улсын хууль шүүхийн системд бол
ялын тодорхой хугацааг эдлсэний дараа за тухайлбал 15 жил ч юм уу 25 жил ч юм уу ял эдлсэний дараа тухайн үед өршөөл үзүүлж болох юм хуулийн заалтал байдаг. За харин AD2 аут хоёр хүний амьнасыг хөнөөсөн. Зулуур энэ хэрэг буруутай нотлогдсон учраас бүхнээсээ хорих ялоно. За гэхдээ энэ ялыг эдлэх хугацаанд түүнд өршөөл үзүүлэх тухай ямар ч заалт оруулаагүй байна. Тийм учраас AD2 аут насан эцэлт хүртлэх шоронгийн торны цаана хоригдно л гэсэн ийм шүүхэн шийдвэр гарлаа. За өмгөөлөгч нарын түүнийг 2013 оны 1-р сард хэргийг үйлдэх үедээ сэтгцийн өөрчлөлтөө байсан. Энэ Иракт цэргийн алба хааж байхдаа сэтгц нь өөрчлөгдсөн. Өөрөөр хэлбэл үйлдэл хянах чадваргүй ийм хүн. За энэ хүнийг гэмт хэргийн буруутан гэж ял оноохын хооронд сэтгцийн өвчтөө гэдэг үндслээр нь эмнэлэгт хэвтүүлэн эмчлүүлэх шаардлагатай гэсэн ийм зүйлийг бол өмгөөлөгч нарын зүгээс нь тавьж өгсөн боловч тангарахтны шүүх өмгөөлөгч нарынх нь хэлсэн тавьсан энэ үндслийг бол ор үндэслэлтэй гэж хэргийн түүний буруу гэж үзэх тийм шалтгаан биш гэж үтсэн байна. За хохирчийн гэр бүл төрөлт өрхсдийн зүгээс бол шүүхэн шийдвэрийн талаар албан ёсны байр суурь бол илэрхийлээгүй. За ерөнхийдөө бүх насаар нь хорих хэл оноос учраас энэ хэрэг ин хүн одоо шийдэгдэж байна. За дараагийн мэдээллийг танилцуулъя. Ойрох дурандын бүс нутгийн төлөө үйл ажиллагаа болж байгаа исламын халифат бүлгийн үйл ажиллагаатай холбоотой зарим нэг мэдээлэл хүргэе. За 2 хоногийн өмнө Сирийн Хасакех мужид Сирийн Ассирийн Христ шашинтай 90 гаруй хүнийг исламын халифатын босгочд барьцаалan авч явсан гэдэг мэдээлэл гарч ирсэн. За тэгвэл энэ 90 хүн биш юм байна. За орон нутгийн хил мэдээллийн хэрэгслүүд за тэр энэ барьцаалсан хэрэг болсон тосгоны оршин суугчдын мэдээснэр бол бараг 285 гаруй хүнийг исламын халифатын босгочд барьцаалаад аваад явчихсан. За энэ барьцаалагдсан христийн шашинтнуудын дунд эмэгтэйчүүд хүүхдүүд өндөр наснууд олноор байсан гэдгийг мэдээлэл өгсөн байна. За Сирийн хүний эрхийн байгууллагын сөрөг хүчний босгочдын зүгээс ч гэсэн исламын халифат бараг 280 гаруй хүнийг барьцаалсан гэдэг мэдээллийг бол бид олж авсан. За энэ үнэхээр үндсэлтэй мэдээлэл гэсэн ийм зүйлийг бол хэлээд байна. За исламын халифатын аюул заналт хэлээс зүгтаад 1000 гаруй гэр бүл орон гэрээсээ зугцсан гэдэг мэдээлэл өгч чинь. За өмнө нь Лив улсад ажиллаж амьдарч байсан Египтийн Коптын Христ шашинтай 21 хүнийг исламын халифатын босгочд цаазлан хороосон гэдгийг та бүхэн өмнөх нэвтрүүлгүүдээр хүлээн авч үзсэн. За тэгвэл Египтийн арим, Египтийн ерөнхийлөгч Абдел Фатах Аль-Сиси Христийн шашинтан буюу Египтийн үндэсний цөөнхийн аминуудыг ингэж хэрцгийгээр хөнөөсний дараа Египтийн нис хүчин Лив улс дахь исламын халифатын байрлалд агаараас цохилт өгч байсан гэдэг мэдэх байхаа. За ер нь исламын халифатын босгочд бол сүний шашинтай арабууд. За мөн гадаадын улс орнуудаас араб исламын шашинтай хүмүүс энэ бүлгэлийг нэнт эсдгэ гэдэг мэдээлэл бол бий. За тэгвэл энэ христийн шашинтууд болон Иракийн үндэсний цөөхөд бол хид хидэн шаардлага тавьдаг юм байна. Энэ бол маш хариг хэрцгий шаардлага гэж хэлж болно. За тухайлбал христийн шашинтай болон исламын шашны шийт болон бусад урсгалыг шүтдэг хүмүүст исламын шашинд орох өөрөөр хэлбэл исламын шашны сүнийт урсгалд шүтэх ийм шаардлага тавьдаг. За мөн хэрвээ шашинд орохоос татгалзаж явал тодорхой хэмжээний мөнгөн барьцаа төлөхийг бол шаарддаг. За хэрвээ барьцааны мөнгө төлөхгүй исламын шашинд орохоос татгалзах юм бол шууд цаазаар авна гэсэн ийм сүрдүүл хийдэг. За мөн өнгөрсөн хугацаанд исламын халифат Ирак, Сирийн нутаг дэвсгэрт сүнийт шашны бусад урсгалыг шүтдэг хүмүүсийг барьцаалж олноор намиг нь хөнөөж үсэн ийм хэрэг бол удаа дараа гарч ирсэн. За тийм ч учраас олон улсын нийгэмлэг Сирийн сөрөг хүчний зүгээс 285 хүний амьнасыг аврах чиглэлээр бид ажиллагаа явуулнаа. Исламын халифатад тохиролцохыг оролдоно гэдэг бол мэдгдсэн байна. За энд дүрс бичлэгтэр харж байгаа хөл энэ бол араб Америкийн нэгэн улс тэргуутэ эвсний хүчнийхэн Ирак Сирийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа курд болон христийн шашинтны цэргүүдийг бэлтгэх чиглэлээр цэргийн сургалт явуулж байгааг та бүхэн харж байна. За мөн Иракийн айрам Аль-Багдадын хот руу өрн үрээтэй давшиж эхэлсэн гэдэг мэдээлэлээ өчигдөр CNN-аг л өгсөн байна. За энэ цэргийн ажиллагаанд нь бол 25,000 цэрэг оролцсон. За мөн курд үндэсний дайчид оролцсон аа гэдгээ албаасаар мэдгдсэн байна. За зүүн Украинд нөхцөл байдалтай холбоотой сүүлийн мэдээлэлээ та бүхэнд хүргэе. Өчигдөр Украины армийн хэвлийн төлөөлөгч нилээ таатай мэдээлэл өгсөн байна. За энэний үүхээр өнгөрсөн 24 цагийн дотор зүүн Украинд Украины армийн цэрэг албан агч нар ам эрсэтсэн мөн шархатсан зүйл бол байхгүй байна. За ийм учраас зүүн Украинд галц зогсоох хэлцээр ерөнхийдөө
хүчин төгөлдөр үйлчилж байна. Украины арын болон Украины Оросын талыг дэмжигч баримтлагч босгочтой харилцсан одоо зэвсэгт мөргөлдөөний голомтоос хүнд зэвсэг эргүүлэн татж эхэлсэн гэдэг юм баримтыг хэлсэн байна. За Украины арын бол эхлээд эргүүлэн татж эхэлсэн. За улмаар Оросын албан улсыг шахалтаар Оросын талыг баримтлагч босгочтой бол хүнд зэвсэг техник эргүүлэн татж эхэлсэн гэдэг мэдээлэл өгч байна. За хүнд зэвсэг техник гэдэг маань танк, хуягт машин, за мөн их буу зэрэг нэг дор олноор нь олон хүний амь насыг хөнөх боломжтой ийм хүнд зэвсгийг үл яриад байгаа маа. За ерөнхийлөгч Владимир Путин бол 100 Украинд гал зогсоох хилцээрийг тууштай даган баримтлах ёстой. За Украин Оросын албаны улсын хооронд дайнд их тухай асуудал байхгүй. Энэ бол асар хэмжээний сүйтгэл дагуулна. За ер нь Европын албаа Европ ТВ-ийн зүүн хязгаарт буюу энэ Украин Оросын нутаг дэвсгэрт зэвсэгт мөргөлдөөн дайнд игдхийг бол Европын албаач хүсэхгүй байна. Оросын албаны улс ч хүсэхгүй байна. Украин засгийн газар ч гэсэн хүсэхгүй гэдэгт итгэлтэй байгаа гэж илэрхийлсэн юм а. За одоогийн байдлаар 2014 оны 4-р сараас хойш үргэлжилсэн зэвсэгт мөргөлдөөний улмаас Украин улсад 5800 гаруй хүн амьнасаа алдаж, 10000 гаруй хүн гэмтэж, бэртсэн буюу шархтсан. За мөн 1.2 сая гаруй хүн орон гэрээсээ дүрвсэн гэдэг ийм мэдээллийг олон улсын агентлагууд өгдөг юм аа. За гал сөксөх хилцээрийг дагуул Украин болон Оросын талыг баримтлагч босгочд бол зэвсэгт мөргөлдөөний голомт туссан газруудаас хүнд зэвсгээ эргүүлэн татхаас гадна за Донецк, Луганск хилийн орчим 50 км орчим нутаг дэвсгэрийг хамрах юм цэрэггүй бүс буюу зэвсэггүй бүс байгуулах тухай асуудал ихсэн ярьж байгаа гэдэг үл хэлхэн зүйлтэй баг. За одоогийн зэвсэггүй бүс байгуулах талаар ямар нэгэн байдлаар ахис дэвшил гарсна гэсэн зүйл бол алгуун. За ерөнхийдөө хүнд зэвсэг техникээ 3-р сарын 8-наас өмнө буюу эрт 7 өдрийн нэмгэрээс өмнө мөргөлдөөний голомтос бүрэн эргүүлэн татах ийм үүрэг хүлээсэ гэдэг хэлхэн зүйтэй баха. За тэгвэл Украин улсад цэрэг зэвсгийн тусламж үзүүлэх тухай асуудал ичсэн НАТОгийн гишүүн хэд хэдэн улс орнууд тавьж эхэллээ. За 2 хоногийн өмнө Их Британий ерөнхийсэд Дэвид Камерон Их Британий парламентод мэдээлэл өгөх үедээ Украины армид бол туслах шаардлагатай. За Их Британий армийн 75 цэрэг нийт 4 баг болж хуваагдаад Украины армийн цэрэг офицеруудыг бэлтгэх чиглэлээр бол тусламж дэмждэг үзүүлнэ гэдэг бол мэдгдсэн. За энэ нь бол яг байлдааны ажиллагаа буюу одоо хэрхэн буудаж зэвсэг хэрэглэх хэрхэн ажиллагаа явуулах чиглэлээр бэлтгэхгүй зөвхөн эмнэлгийн тусламж үзүүлэх, хүмүүнлэгийн тусламж үзүүлэх, за мөн цэргийн тоног төхөөрөмж буюу одоо холбооны төхөөрөмж болон бусад төхөөрөмжүүдийг хэрхэн ашиглах тухай иймэрхүү сургалт явуулна гэдэг бол мэдгдсэн байгаа. За мөн цэргийн ажиллагааг хэрхэн төлөвлөх вэ? Тагнуулын мэдээлэл яаж олж авах вэ гэдэг чиглэлээр Украины армид туслана гэдэг мэдгдсэн байгаа. За ялангуяа Дэвид Камерон парламентын чуулганд хэлсэн үгэндээ хэрвээ бид Украин улс үнэхээр НАТО, Европын холбоог түшиг гээд баруун улс орнуудыг чиглэсэн ийм бодлого хэрэгжүүлж байгаа юм бол бид одоо яг энэ хүнд хөцөө байгаа үед нь Оросын холбооны улсын зүгээс дотоод асуудалд хөндлөнгөөс оролцож шахалт үзүүлж байгаа энэ үед нь бид Украиныг дэмжих ёстой. Украин руу нүүрээ бууруулж болохгүй гэсэн зүйлийг үл хэлээд байгаа юм. За мөн энэ дүрс мэсэг тарж байгаа Польшийн ерөнхий сайд Бронислав Коморовский ч гэсэн Польш, Украин, Литв улсыг хамарсан хамтарсан цэргийн баг байгуулах тухай гэрээ хэлцээрээ бид тун утгагүй батална. За энэ бол Польш улс Украинтай ив нэг санаа нэг байгаагаа илэрхийлж байна. За цаашид Оросын албаны улсын зүгээс үйлдэж болцсохгүй илүү халдлага дайралт эсрэг манай энэ улс үндэстүүд хамт байгаа гэдгийг харуулна гэж бол мэдгдсэн байна. За Нигерийн Боко Харам бүлгэлийн эсрэг Африкийн 5 улсын хамтарсан цэргийн хүчин тусгай ажиллагаа явуулахар болсон байна. За энэ ажиллагаа бол нэлээд хэдэн сарын хугацаанд маш өргөн хүрээ хамраад нэлээд нэгдсэн зохион байгуулалтаар оролцсон гэдэг бол мэдгдсэн байна. За энэ 5 улсын төр засгийн тэргүүнүүд ирэх сарад уулзаж за цэргийн ажиллагааг хэрхэн эхлүүлэх, хэрхэн явуулах тухай асуудлаар сан солилцсон гэдэг мэдгдсэн байна. За нийт энэ Африкийн 5 улсын хамтарсан цэргийн хүчний бий үрэлтгүний тоо 8750 цэрэг юм байна. За Нигер, Чад, Камерун, Бенин, Нигер зэрэг энэ 5 улс буюу хөрс зэрэгэлт оршиг 5 улс Боко Харам бүлгийн эсрэг бол маш итгэвчтэй үйл ажиллагаа явуулах юм шийдвэр гаргасан байна. За Боко Харамын босгочдын тоог бол аль биесний тоо бол байдгүй. За ерөнхийдөө нэг 20 гаруй мянган орчим босгоч төгтөө үйл ажиллагаа явуулдаг гэсэн юм баримт мэдээлэл байдгийн. За гол үйл ажиллагаа явуулдаг бүс нутгийн нэгэрийн хойд нутгийн буюу
исламын шашинтууд оршин суудаг тэр хэсэгт үйл ажиллагаа явуулдаг. За тийм ч учраас Нигерийн арим Африкийн дөрвөн улсын аримтай хамтраад 8750 хүний бүрэлдэхүүнтэй юм ажиллагаа явуулах юм байна гэсэн зүйлийг яриад байгаа. За олон улсын нийгэмдэг Африкийн холбооны зүгээс ялангуяа Нигерийн ерөнхийлөгч Гудлаг Жонатаныг маш хурцаар шүүмжилдэг. Энэ хүн зөвхөн өмнөд нутаг буюу Христийн шашинтууд оршин суудаг тэр нутагт анхаарал хандуулад Нигерийн хойд нутг руу цөмөрч үйл ажиллагаа явуулахгүй байна гэдгийг үл хэлдэг. Ямар ч үсэн таван улсын төр засгийн тэргүүнүүд хамтарсан цэргийн хүч эвсэл байгуулж ирэх 3 дугаар сараас эхлэн үйл ажиллагаа явуулахаар болсон байна. За дараагийн мэдээллийг танилцуулъя. Ер нь 1949 онд Хятадын иргэний дайнд Мао Цзэдун тэргүүтэй коммунистууд ялалт байгуулж золмор бүгд найрамд Хятад ард улс гэдэг өнөөгийн юм хүчрэг улсыг суурийг тавьж ирсэн. За тэгвэл 1949 оноос хойш Хятад улсыг нийт 5 ийм удирдлагын баг буюу 5 үеийн удирдагчнаар бол удирдан Хятад улсыг өнөөгийн юм гайхамшигт эдийн засгийн өсөлттэй дэлхийн хүчрэг гүрний статустай болоход бол хамгийн гол үүрэг гүйцэтгэсэн гэдэг нь түүхэн баримт бий. За анхны үеийн удирдагч нь болохоор Мао Цзэдун, за хоёр дахь нь Дэн Сяопин. За Дэн Сяопины үед бол Хятадыг гадаад ертөнцид нээж эдийн засаг одоо санхүүгийн чиглэлээр шинтгэлийн хөтөлбөр хэрэгжүүлсэн юм бол Хятад бол маш их хэмжээний хөрөнгө оруулалт татж чадсан. За улмаар өнгөрсөн 30 гаруй жилийн турш бол Хятадын эдийн засаг жилд бараг 7-10% өссөн гэдгийг бол хэлэхэн зүйтэй байна. За ер нь дэлхийд ингэж удаан хугацаанд тогтвортой ийм өндөр хувьар өссөн эдийн засаг бол бараг байхгүй байна. За дараа нь Жан Зимини засгийн эрх гарсан энэ 1990-ад оны ихэнх үеэс 90-ад оны дунд үе хүртэл 90-ад оны сүүл үе хүртэл залмаар түүний дараа дөрөвдүгээр үеийн удирдагч нь Ху Жинтао. За Ху Жинтаогийн халааг 2012 онд Хятад ерөнхийлөгч Ши Жинпин, Ли Кичан тэргүүтэй 5-р үеийн удирдагч нар авсан гэдэг хэлхэн зүйтэй байна. За тэгвэл 1949 оноос хойш өнөөг хүртэл 60 гаруй жилийн дотор Хятад улсыг эрдөө 5 ийм бүлэг удирдагч нар авч явжээ гэдэг хэлхэн зүйтэй байна. За энэ бүлэг удирдагч нарын та мөрийн хөтөлбөр гэх юм уу, энэ улс төрийн үйл ажиллагааг нь илэрхийлдэг юм өрөөнүүд оо байдаг байжээ. За Мао Цзэдун ч гэсэн өрөөтэй байсан. За ялангуяа Мао Цзэдуны хийсэн өгүүлбэр Финто буугаар бол улсыг оо имглэн тохируулж олоо гэж хэлж байсан ийм зүйл үү. За тэгвэл хэдийн үе үеийн өдөрдөгч нар өөрийн улс төрийн үйл ажиллагаа мөрийн хөтөлбөрөөр танилцуулахын тулд тодорхой ийм үг өрөөгаар ингэж илэрхийлдэг байсан. Ийм түүхэл он байна. Жишээ нь Ху Жинтао 3 дээд зарчим гэдэг зүйлийг бол хэрэгжүүлдэг байсан. За Жан Зэмин бол 3 төлөөлөл гэдэг ийм өрөөтэй байсан юм байна. За тэгвэл Ху Жинтао Ши Жинпин 2013 онд буюу Хятадын ерөнхийлөгч албан тушаалыг хүлээн авсныхаа дараа би Хятад мөрөөдлийг хэрэгжүүлнэ. Хятад мөрөөдөл гэдэг бол Хятадын эдийн засгийн гарамгаа өсөлт, энэ эдийн засгийн хүчин чадлыг Хятадын ард иргэдэд тэгш байдлаар хуваарлах, орлогын энэ тэнцвэртэй зүй зохистой байдлаар хангах. За ингэснээрээ манай ард түмэн, манай ард иргэд илүү сэтгэл хангалуун амьдрах, төр засаг болон Хятадын коммунист намдаа их сайхан хандах энэ боломжийг нь бүрдүүлнэ гэдэг бол мэдгдсэн. За яг хуу Ши Жинпин өнгөрсөн намар манай улсын хурлын чуулганд нэг хэлэх үг хэлэх үедээ манай Хятад үндэстэн бол 1,300,000,000,000 орчим одоо энэ дэлхийд хүн амынхаа тоогоор тэргүүлдэг. За манай Хятадын коммунист ам, Хятадын засгийн газар энэ бүх хүмүүсийн бүгдийг нь сэтгэл хангалуун гэдэс цатгалан байлгах боломжгүй. За гэхдээ энэ нийгмийн дунд давхаргуулсан нийгмийн чирч явдаг энэ хүмүүсийнхэн тоог нэмэгдүүлэх, ядуурлыг бууруулах чиглэлээр бол маш эрчимтэй ажиллана гэдэг бол амласан байдаг. За Хятадын нэг хүнд ногдох үндэсний нийт бүтээгдэхүүн нь бол нэг 60,000 орчим доллар гэж үзээд байгаа. За энэ манай улс бол 40,000 орчим доллар гэж үздэг. За тэгвэл Хятадын 300,000,000 хүн оны жилийн орлого нь нэг хүнд ногдох орлого нэхэд л манай үндэсний нийт бүтээгдэхүүнээс бараг нэг хүнд ногдох бүтээгдэхүүнээс бараг 60 гаруй хувь илүү байна гэсэн ийм том байдаг. За тэгвэл Ши Жинпин шинэ өрөөгөө өчигдөр танилцуулсан байна. За энэ өрөөг нь Хятадын People's Daily буюу ардын өдөр тутмын сонины тэргүүн үүрэнд нь манай ерөнхийлөгч нь 5 өрөөг та бүхэндээ танилцуулж байна. Та бүхэн үүнийг даган биелүүлж түүн туслаараа гэсэн ийм утга агуулгатай мэдээлэл өгсөн байна. За энэ дөрвөн бүхэл буюу дөрвөн нийтлэг гэдэг энэ өрөө нь бол за нэгдүгээрт аядуу дэвшилтэт нийгмийг бий болгоно гэсэн байна. За аядуу гэдэг маань
ямар нэгэн зэвсэгт мөрөглөдөөнгүү дотоод үүмийн самдуунгүү за тэгсэн ирнэ хөгжөөд өгдөг ийм нийгмийг бий болгоно гэсэн байна. За хоёрдугаарт шинтгэлийн хөтөлбөрийг маш тууштай хэрэгжүүлнэ гэсэн байна. За гуравдугаарт хуулийн засаглалыг бэхжүүлнэ. За ялангуяа хууль бол бүхний дээр байх ёстой гэсэн ийм зарчмыг бол томьёосон байна. За дөрөвдүгүрт намын засаглалыг бэхжүүлнэ гэсэн байна. За энэ ялангуяа Ши Жинпиний засгийн газрын зүгээс хэрэгжүүлж байгаа нам болон төрийн албан хаагчдын авлигын хэргийн эсрэг маш хатуу тэмцэнэ хариуцлага тооцсноо гэдгэдсэн байна. За энэ хуу Жинтаугийн улс төрийн өрөөтэй холбоотой мэдээллийг та бүхэнд хүргэснээр дэлхийн дахин төлбөр маань хөндрөлж байна. Маргааш хэрэг үлзээ.